Багш, танай хүү яагаад юу ч ойлгохгүй муу сурдгийг би гайхаад байсан юм. Гэхдээ тэгсэн эртээд ойд зугаалгаар явж байсан толгой дээр нь тоншуул суухад л би ойлгосон юм даа. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчид ээ. Та бүхэнд манай өнөөдрийн тоглолтод ая дуугаа хүргэхээр ирсэн хамтлаг дуучдыг танилцуулъя. Онцгой байдлын ерөнхий газрын дэрэг дэх Fire хамтлаг. Төмөр замын зүтгүүрийн депогийн дэрэг дэх Хурд хамтлаг. Хүнсний ногоочдын холбооны дэрэг дэх Kiwi The Lemons хамтлаг. Анчдын нийгэмлэгийн дэрэг дэх Чон хамтлаг. Гоо сайханчдын нийгэмлэгийн дэрэг дэх Уруулын будаг хамтлаг. Шатагчдын холбооны дэрэг дэх Хоёр хүү хамтлаг. Гандантэгчэнлин хийдийн дэрэг дэх Нисванис хамтлаг. Хүүхэд асран хүмүүжүүлэх төвийн дэрэг дэх Гурван охин хамтлаг. Уулчдын холбооны дэрэг дэх Ice Stop хамтлаг. Нүүрсчдийн холбооны дэрэг дэх Никитон хамтлаг. Пивчдийн холбооны дэрэг дэх Шар айраг хамтлаг. Бөөгийн холбооны дэрэг дэх Харанх хамтлаг. Цаг уурын хүрээлэнгийн дэрэг дэх Айсын салхи хамтлаг. Байгалийн гамшигт үзэгдлийн нийгэмлэгийн дэрэг дэх Адар хамтлаг. Газарчдын холбооны дэрэг дэх Компас хамтлаг тус тус хүрэлцэн ирээд байна. Баяр хүргэе, үзэгчид ээ. Аав нь хүүгээ загнана. Чи сурахын оронд охин эргүүлээд л өстөө өрнөрөө. Ааваа, та зөв ойлгооч тий. Дуу. Энд хэн чиг би юу ч хийё. Бид хоёр хоёулаа аав штэ. Ааваа.